За, үнэхээр бид амьд бурхад итгэдэг талархъя тийм ээ. Бидний залбирлыг тэр сонсдог, хариулдаг. Гүр залбирхаас ч өмнө тэр бидний хэрэгцээтэй юу хийж байгааг тэр мэддэг. Тэгэхээр өнөөдөр би та бүхэнтэй бас бид нар гитлэл номоос явж байгаа. Ягаад ч юм бэ эцэг өнгөрсөн 7 хоногт Бурхны хүчит мотрын тухай бид нар хуваалцсан. Бурхны мотор таны амьдралд байгаагүйсэн бол өнөөдөр та амьдрах боломжгүй. Олон үхлээс, олон зовлонгоос, олон асуудлаас Бурхан таныг гэтлэгсэн байгаа юм. За тэгээд хичнээн Бурхны мотор байж, хичнээн Бурхны нэгүсэл байсан ч заримдаа хүмүүс Бурхны дуулааг сонсохгүй, Бурхны үгэнд дуулуургүй байж, зүрхсэд нь хатуурч оюун санаа нэг харахгүй болсон гэдэг. Өнөөдөр бидний эзэн бол бидэнд онцгойлон хатуурсан зүрхсэдлийн талаар хуваалцсан. Хатуурсан. Хүний зүрхсэд нь яахаар хатуурдаг юм болов? Ер нь мөн гэм нүгэл хийх юм бол зүрхсэд хатуу болно, оюун санаа харахгүй болно. Анхны хүмүүс Адам Ева гэм үйлсийн дараа яасан? Тэдний зүрхсэд хуваарч эхэлсэн. Бурхныг буруутгаж, бие биеэ буруутгаж. Тэгээд тэр цагаас эхлэн хүмүүсийн амьдрал сүнсний үхэл, сэтгэлийн үхэл, бие махбодын үхэлтэй учирсан байна. Тэгэхдээ өнөөдөр магадгүй бардамнал, магадгүй янз бүрийн нөхцөлөд гомдол, гэмтэл, болог, гадуурхлаас болоод маш олон хүмүүсийн зүрхсэд шахнаасаа болоод олон хүмүүсийн зүрхсэд хатуурдаг. За тэгэхээр өнөөдөр бид нар Библиэс харах юм бол Фараоны зүрхсэд хатуурсан тухай байгаа. Фараон Египтийн хаан Фараоны зүрхсэд хатуурсан учраас Израилийн ард түмнийг чөлөөдөхгүй, явуулахгүйсаа болоод маш их гамшиг амсаж байгаа. Бидэрсэн зүрхсэд хатуу байлгаад ах юм байна. Бурхан үгээ илгээгээд, илчээ илгээгээд зүрхсэд чинь зүудэнд чинь Бурхан яриасаар байтал та Бурханы үгэнд дуулуургүй байгаад зүрхсэд хатууруулаад ах юм бол бидэрсэн амьдралдаа маш хүнд ачаатай гамшигуд бидний амьдрал тохиолддог. Харин өнөөдөр би энэ гэсэн хүмүүсийн амьдрал үнэхээр Бурханы өмнө зүрхээ нээгээсэй гэж хүсэж байна. Олон хүмүүс шашны үлээс өнгөрсөн амьдралын туулсан зовлон бичээд янз бүрийн зүйлээс болоод магадгүй бид нар зүрхсээ хаацсан байдаг. Яагаад тэгэхээр олон удаа хөтөлүүлээд, олон удаа нөгөө шарх аваад магадгүй ихэнх өдөр олон удаа сэглүүлсэн учраас зарим хүмүүс өнөөдөр итгэж чаддаггүй. Зүрхээ хаагаад дотгошоо амьдрал тохиолж байгаа зовлон бэрхшээл нулимсаа залгиж явааддаг. Дээр нь дотгошоо залгисан нулимсгүнд өвчин ачаа болж гадагшаа гаргасан нулимсгүнд идэвхрийг авчирдаг шүү дээ. Би эргэж тэтгэхээс өмнө ер нь бол үйлдэлгүй юм байсан. Аливаа зовлон үйлмээр байсан чинь ингээд нулимсаар дэшээ гэж ширгийг оруулцдаг. Гэхдээ зүрхэндээ орондоо үлддэг байсан. Хүмүүсийн ажил нэг бодгүй ямар ч зовлон тохиолдсон. Маш олон үхэл үтсэн. Тэндээс бараг үйлж байгаа. Энд дээр үйлэх нь тэгэхээр миний ээлж хизээ болов гэж боддог байсан. Харин Христ итгэсэн цагаас эхлээд Бурхны хайрыг мэдснээс хойш миний нулимс ойрхон болцсон байсан. Яг тэр Бурхны хайр хүний зүрхийг өөрчилдөг. Хүний зүрхсийг үнэхээр шинжилдэг, эдгээдэг, чөлөөлдөг. Тийм учраас өнөөдөр хэдүүлээ Библиэс харах юм бол 7 дугаар бүлгээс эзэн Мошетэй ярьж байгаа. За өнөөдөрсөн Бурхан тантай бас ярьсаар л байна. Өнөөдөр нарсаар оддоо бүтээлүүдээр тэр үгээрээ сүнсээрээ эргэн тойронд байгаа хүмүүсээр дамжуулаад бий байдаг Бурхан танд өөрийнхөө дуу хоолойг өгсөөр л байх. Харин та сонсож гин үү? Та сонссон зүрхээ хатууруулаад Бурханы үгийн дагуу биш өөрийнхөө махбодын бодол санаагаар яваад гин үү? Тийм ээ? За энэ дэр Мошег ингэж хэлсэн. Үүс гэж хэлж. За 7-оос 11 дугаар бүлгийг харах юм бол энэ 10 гамшигын тухай байна. Египтийн ард түмэн Фараон зүрхсээ хатууруулж нэгсэндээ Бурханы эсрэг тэрсэлсэн учраас зөвхөн Фараон биш тэр ард түмэн маш олон гамшиг маш олон асуудлууд хүнд асуудлуудад тулж байгаа. Тэгээд нэг л муу өдөртөгчийн буруу сонголт, буруу шийдвэрээс болж ард түмэн бас зовдөг. Эндээс арах юм бол ингэж хэлж байгаа. Эзэн Мошед үз би чамайг Фараонд Бурхан мэд болгосон. Чиний хараан иш үзүүлэгч нь болно гэж Фараонд Бурхан мэд болгож байгаа. За тэгээд чамд миний тушаах бүхнийг чи хэл. Чиний хараан Израилийн хүүхдүүдийг нутгаасаа явуул гэж Фараонд хэлэх болно. Гэвч би Фараоны зүрхийг хатууруулж
тэмдэг ба гайхамшгуудаа Египтэд олон болгоно. Тэгээд фараон та нарыг сонсохгүй тэгэхэд би мутраа Египт дээр тавьж үлэмжиг шийдлүүдээр дамжуулан өөрийн ард түмэн Израилийн хөвгүүдийг төг төмөрн Египт нутгаас гаргана. Би мутраа Египт дээр сунгаж Израилийн хөвгүүдийг тэдний дундаас гаргахад Египтчүүд намайг эзэн гэдгийг мэдэх болно гэв. Эснээс тэдэнд тушаасан ёсоор фараонд хэлэх үед Мосе 80 настай, Аарон 83 настай байлаа гэж. Яа, Мосегийн ах 3 настай ах. 80 настай хүнийг бурхан ашиглаж штэ. Энд 80 хүрсэн юм байна уу? Манай ганц 80 настай эмээ байхгүй тийм. Манай эмээ бол сая өнгөрсөн баян онгорт илгээлтэнд яваад байгаа штэ. Тийм. Тэгэхээр өнөөдөр 80 настай хүнийг фараон руу явуулж Аарон хоёрыг явуулаад тийм миний ард түмнийг явуул тэд эзэнд үйлчлэн. Тэгэхээр эзэн дахид өргөнө гэж хэлгээд. Харин фараон аавал маш олон удаа хэлсэн боловч фараоны зүрх татвараад ард түмнийг ерөөс явуулахгүй байна. Тэгтээ ээж гамшгуудэр гэж хэлж хүчит мотраараа би тэднийг цохоод би эзэн гэдгээ тэдэнд илэрхийлнэ гэж хэлж. Өнөөдөр маш олон хүмүүсийн амьдралд бурхан ярьсаар байна. Харин хүмүүс үл тоосоор тэг хүмүүс ер нь зүрх айгүй хуурамч. За одоо л болиё гэж хэлдэг тийм. За одоо дахиж ингэхгүй шүү. Бурхан минь намайг ууштараа гэх. Хүн зовлонгоос салгасан дараа яадаг вэ? Хэсэг хугацааны дараа дахиад зүрхсэд бардан болоо. Өөрөө тэр улаан тэнгисээр гатарсан юм шиг. Өөрөө тэр үхэл агслаас гэтлэгдсэн юм шиг заримдаа бид нар үхэхгүй юм шиг, мөнх юм шиг бид нар аягалдаг. За тэгэхээр энэ дээр юу хэлсэн байна? Өнөөдөр үнэхээр цаашаа авах юм бол ингэж хэлж байгаа юм тийм ээ. За эзэн Мосе Аарон нартай ярин фараон та нарыг гайхамшиг үзүүл гэвэл чи Ааронд таяга авч могоо болгохоор фараоны өмнө хай гэж хэл хэмээн айлтав. Мосе Ааронаар фараон руу очиж эзний тушаасан ёсоор тэнхүү үйлдэв. Аарон таяга фараон болон албад нарын өмнө хаяхад тэр нь могоо болжээ. Фараон ч бас мэрэгд ба идэвчлийг дуудаж Египтийн идэвчид бас эдбэрээ нэгэн адил үйлдэв. Тэд бүгдээрээ таяга хайж тэдгээр нь могоо болов. Харин Аарон таягуудыг нь залгив. Гэсэн ч фараоны зүрх хатуурч эзэн айлдсан чинь тэр тэднийг сонссонгүй гэж хэлж байгаа. За фараонд бол бурхан бол гайхамшиг харуулж шүү дээ. Аароны таягаар дамжуулаад түүний ихэвчид бас яг адилхан могоо болгонгууд нь Аароны таяг бүх могоог залгичиж байгаа. Үзүүлж чинь гайхамшиг харуулж чинь. Гэсэн ч фараоны зүрхсэд хатуурсан хэвээрээ түүнийг тэднийг сонссонгүй гэж хэлсэн. За ингээд долоогоос чааш ингээд арах юм бол ерөөсөө фараоноос болоод могоо завлаан тэр нийт мөрнийг нь цусаар утгаж тэнд амьд байсан загснууд нь өгч бүр ингээд тэр газар нутагт мэлхий гаргаж ирээд эхний 3 гамшигыг хийхэд идэвчид бол яг адилхан хийж чадчихсан. Харин фараон тэднийг ерөөсөө сонсохгүй байна. Бурхан явууллаа. Миний ард түмнийг явуул. Тэд эзэнд үйлчлэн. Тэд үнэхээр эзэнд цөлд очиж тэгээ баяр тэмдэглэж дахид өргөнө гэдгийг хэлээд хэлсэн чи фараон бол яасан? Ерөөсөө зүрхсэд хатуусан юм байл гэсэн. Ер нь бол хүний зүрхсэд хатуу байхаар оюухан харахгүй болчихдог. Хүний зүрхсэд хатуу байх юм бол хүний үн цэнийг, сайн зүйлийг, ирээдүйг, найдвар, сайн сайхныг олж ирнэ харж чадхаа байждаг. Та хин нэгэнд гомдонгууд тэр хүний сайн зүйлийг харж чадхаа байждаг мөн үү? Хин нэгэнд гомдонгууд тэр тэний дайсан шиг харагддаг мөн. Тийм биз дээ. Ер нь зүрхсэд бол гэм нүгүүд ихээр хатуурдаг. Хин нэгэнд гомдох, хин нэгнийг үл уучлах, хин нэгнийг шүүх үед хүн сохор болчихдээ шүү дээ. Үнэт зүйл олж харж чадхаа байсан. Бурхны дүр төрхийг олж харахаа байгаад тэгээ яадаг вэ? Хүний дандаа алдаа асуудлыг олж хардаг болсон. Фараоны хөвжүүд маш хүчүүд муухар байсан. Тэгээ тэр газар нутаг хүн ард түмэн дээр тахлууд, гамшгууд бий болж эхэлж. Бид нар энэ түүхээс харах юм бол харанхуй болж байгаа. Гэсэн ч Гошен нутагт харанхуй болсон уу? Харин Египтийн идэвчид биш дээ. Эхний 3 гайхамшиг бол дагад дуурайж чадсан. 4 дахь гайхамшиг уу тоос шорооноос дэлэнчийг бий болгоод тэрийг дуурайж чадахгүй. Харин идэвчид нь фараонд хэлдэг байхгүй. Одоо нөгөө фараоны зарснаар идэвчдэр ярьж байгаа шүү дээ. Фараонд юу гэж хэлдэг вэ? Үнэхээр бурхны хуруу байна. За би энд сонсч гээ. 3 дахь гайхамшиг уу дэлэнч эзэн Мосед Аарон таяга сунган газрын тоос шороог цог тэгэхэд тэр нь Египтийн нутаг даяар дэлэнч болох болно гэж хэлв. Хэд хэмэв. Тэд тийхүү үйлдв. Аарон таяг барьсан дараа сунган газрын тоос шороог цогход хүн мал дэлэнч шавв.
Египтийн нутаг даяар газрын бүх тоос чороонд дэлэнч болон хувирчээ. Идэвчид илбэрээ дэлэнч гарах гэж оролдсон боловч тэд үүнийг чадсангүй. Дэлэнч хүн мал шавуу. Идэвчид фараонд энэ бурхны хуруу байна гэж хэлжээ. Фараоны зүг хатуурч эзний айлссан чинь тэр тэднийг сонссонгүй гэж хэлж байна. За нөгөө бурхны зарцнаар очиад яриад сонсдгоо. Өөрийнх нь идэвчид фараонд хэлж байна. Энэ бол бурхны хуруу байна. Яг л тэд яг тоос чорооноос амьд дэлэнчийг тэр босгож чадахгүй байсан учраас энэ бол бурхны хуруу гэж хэлсэн. Харин тэгсэн ч сонсохгүй байна. Бурхан тэнтэй маш олон удаа ярьсан. Та сонссон уу? Сонсож байна уу? Би танаас үнэхээр асуумаар байна. Ер нь Бурханыг сонсохгүй, Бурханы өсөр зөргийг эсэргүүцээд байх юм бол бидний төрслөд ер нь хатуурдаг, сохор болдог. Нэгсэндээ гимн үглээс болоод Библиэлд байгаа. Бурхан тэднийг зөрөнд нь орхидог. Үл гимшил. Бурханы үгэнд дуулдаггүй яваад ах юм бол Бурхан бас орхидог шүү. Зөрөнд нь орхидог. Махбодын хүсэл тачаалт нь хайдаг байгаа. Олон хүмүүс амьдрал тохиолдсон асуудлаа дандаа Бурхан руу чигтэй. Бурхан яагаад вэ? Өнөөдөр танд тохиолж байгаа асуудал нэг бол таны дуулдаггүй байдал, нэг бол мойрын сүнсний ноёрхогч таны амьдралд ажиллаж байгаа. Бурхан биднийг нүгэлтэн байхад хайрлсан гэж хэлж байгаа. Одоо хүүхдэн болцсон учраас таны амьдралд гамшгуудыг зөвшөөрөөд гай барсад дотор амьдраасыг Бурхан хизээч хүсдэг. Би өнгөрсөн номлолтод биелжсэн тэгээ Бурханы зөрчил Египтийн боолшоос гарахтаа эцгүүдийн бүдүүдийг бүгдийг тоолж ирсэн. Хэнийг ч тэр Египтэд хэнийг ч боолшол дотор хэнийг ч харааг дотор Бурхан үлдээхийг хүсээгүй. Тэгээд Иохан номын 13 дугаар бүлгээс би татчихсан. Есүс өөрийн дагалдагчдыг бүр эцсийг бүр хайрлаж байгаа. Загалмайн дээр тэр амиа тасралтал эцсийн амьсгалыг хүртэл Есүс биднийг хайрладаг. Харин бидний Бурханы үгэнд дуулууртай байж Бурханы яг энэ болцдгүй нөхцөлгүй хайрыг та бас ойлгож байна. Хуучин гэрээ шинэ гэрээгээ Библиэлд байх. Хуучин гэрээний Бурхан шинэ гэрээний Бурхан хэвээрээ байх. Гэрээ бол өөрчлөгдөөгүй, гэрээ бол шинжлэгдсэн. Гэрээ цуслагдаагүй шүү. Гэрээ бүр сайн шинэ гэрээ тогтоогдсон байна. Одоо бид нар Христийн цусаар бид нар Бурхантай шинэ гэрээ хийгээд бид нар өнөөдөр энэ газар сууж байна. За тэгэхээр би юу хэлэх гээд энэ үгээр илвчид бол дөрөвд гайхамшиг хийж чадаагүй. Тэд бол үнэхээр юу гэж хэлсэн бид эдний ард Бурхан байна. Энэ Бурханы хуруу байна. Тэрийг мэдэрсэн байна. Тэгэхээр өнөөдөр бид нар юу гэж хэлэх гээд энэ үгээр өнөөдөр Бурханыг сонсохгүй гин үглээ үл гимшиж явах юм бол бидний оюухан харанхуй болдог. Яг тэгэхээр Бурхан нэгсэндээ үл гимшигч зөрчсөн хатуурсан хүмүүсийг зөнд нь орхидог. Орон номын 1-р бүлгийн 18-аас 26-ыг би тавханд уншиж өгье. За энэ дэр юу гаргаж ийн вэ? 1-р бүлгийн 18-аас ингэж хэлсэн. Үннийг зүү усаар нуун дарагч хүмүүсийн итгэл сүсэггүй байдал ба аливаа зүү бус явдлын эсрэг Бурханы уур хилэн тэнгэрээс илчлэгддэг. Яагаад гэвэл Бурханы тухай мэдэж болох зүйл тэдний дунд илэрхий байдаг агаад Бурхан үүнийг тэдэнд ил болгосон юм гэж хэлсэн. Өнөөдөр зүү бусаар нуун дарагч гэж хэлсэн. Бурхан өөрийнхөө өөрийн зарцнаар дамжуулж илчиллээ шүү дээ. Өчнөө гамшгууд буюу тэмдгүүдээр дамжуулан илчилсээр энэ Фараоны зуршил хатуу байсан учраас тэр нэгсэндээ Фараон болон тэр ард түмэн гамшиг цохиулж. Тэгээ өнөөдөр бидний хувьчсан Бурхан байхгүй гэж хэлэх, Бурханы хуруу, Бурханы мотор, Бурханы нэг ус та нарын амьдрал байгаагүй гэж хэлэх ямар шалтгаан байхгүй. Би яг үнийг хэлэхэд таны амьдрал дээр бүх сайн зүйл Бурханаас ирсэн шүү. Бүх сайн зүйл. Танд байгаа чадвар, мөнгө олж байгаа хүч чадал, танд байгаа нэгц ерөөлийн хаалт, тэдний цонхоо бүх сайн юм Бурханаас ирсэн байна. Тэгээ цаашаа унших юм бол ингэж хэлсэн байна. ертөнц бүтээгчнээс хойш түүний үл үзэгдэх мөнх хүч ба Бурхан чанар нь бүтээгдсэн зүйлсээр дамжин ойлгогдож, илэрхий харагдаж байгаа тул тэдэнд шалтгаан байхгүй. Тэгвэл Бурханыг мэдсэн атлаа Бурхан гэж түүнийг алдаршуулсан ч үгүй, түүнд талархал өргөсөн ч үгүй. Харин бодол санаа нь хоосорч, ухаргүй зүрх нь харанхуй болжээ. Өөрсдөө мэрэгэн гэж хэлдэг атлаа тэд мунхаг болсон бөгөөд үл муудагч Бурханы алдрыг мууддаг хүн шууд дөрвөн хөлт амьтаг хийгээд мүлгэгчтэй адил дүрээр сольжээ. Та нарын Египтчүүдийн хэрвээ түүх соёлыг сонсох юм бол ер нь бол тэд нар бол могоо эхний тэр гурван тэмдэг байгаа шүү дээ. Нийл мөрөн цус болгосон ба цус тэгээ бэлхий
тэдний бол шүтэнүүд нь байсан баг. Харин Бурхан яагаад энэ зүйлийг хийсэн юм бэ? Тэдний шүтэн, тэдний итгэс найддаг зүйлээс тэр Бурхан бол агуу гэдгийг илэрхийлсэн баг. Заснараар дамжуулдаг тэмдгүүдийг үйлдүүлсэн баг. Хэрэв бид нар Библиэс Бурхан маш энгийн байгаа. Өөрийн Мошетэй ярьдаг, очиж Фараонд хэлдэг, Фараон урдаас нь тэгээ бүр сүлдээ Фараон чинь хэцүү зүйл тохиолдонгууд нь уучлаарай, бидний нүглийг уучлаарай, Бурханаасаа гүйж өгөөч, энэ амьсгалыг зогсоож өгөөч гэв. Тэгээ Моше гарч ирээ Бурхан хандаад, эзэн хандаад ярингууд эзний үгийг сонсоод Бурхан тэр амьсгалыг зогсоож байгаа ш. Өнөөдөр хүмүүсийн амьдрал зовлон тохиолдоход эзний хүмүүсийн төлөө Бурханы хүн хоёрын хооронд жууч болон залбирдаг. Энэ гамшиг, энэ үгэл хагцад, энэ дайн. Манай чуулганы өглөөний залбирал эхэлсэн байна. Та нар харах юм бол би үнэхээр талархаж байна. Гурван зүйлийн төлөө залбирч байна. Өглөөний онлайн залбирал. Нэгдүгээр тул энэ үндэстэн улс төр нийгмийн төлөө, дайн зогсохын төлөө залбирч. Дараа нь сүнслэг чуулгануудын төлөө залбирч. Дараа нь ховжсон өөрсдийнхөө төлөө залбирч. Тэгэхээр өнөөдөр энэ залбирлыг Бурхан сонсохгүй гэж юу? Бурхан сонсох. Нөгөө талаас бидний залбирлыг Фараонд очиж эзний үгийг хэлж байгаатай адилхан эрх мэдэлтэй байна. Бид мөрийн сүнсний хүчийг хүлж хөөж, тийм ээ? Үнэхээр тэр харанхуй газар гэрлийг тунхаглаж, харагдсан хүмүүсийн амьдралд бид ерөөлөг тунхаглаж. Яг түүнтэй Мосе 12 бол ард түмнийг чөлөөлөхөөр Египтийн хаан Фараон дээр очиж байгаа. Тэгэхээр өнөөдөр би та бүхэнд уриалж Библиэлд яаж юм? Өнөөдөр Бурхан нүгэл үлдээд авах юм. Зүнд нь орох тухай. Энд дээр шашаа унш ийм Бурхан тэдний зүрхнийх нь хүсэлт ачаалын бузар юмстай зүнд нь орчноос тэд бие махбодоо өөр хоорондоо бутаажээ. Тэд Бурханы үннийг хол хуурмаас олж бүтээгчээс илүүгээр бүтээлд нь мөргөж үйлчилсэн юм. Гэвч Бурхан бол үүд магтагдах бүтээгч мөн. Амен гэж байна. Өнөөдөр маш олон хүмүүс Бурханд биш бүтээгчийг мөргөж байна. Маш олон хүмүүсийн зүрхсэтгэл өнөөдөр Бурханы үгийг сонсохгүй энэ дэлхийн төр зүрийг өнгөрч алах болох төр зүрийн зүйлсээр өнөөдөр маш олон хүмүүс амьдралаа сойрлуулж байна. Фараонд бол эрх мэдэл байсан. Тэр ард түмнийг явуулчих гэр эрх мэдлээ авчих гэдэг аш байсан. Тийм учраас Фараоныг бол анхны үг хэлэхэд Бурхан нутаараа зохиж чадах байсан шүү. Яагаад ингэж энэ 10 гамшиг бол явуулаад байсан гэхээр Фараоныг Бурхан эрх мэдлийг өгж босгосон. Мөн бүх дэлхийд дээр Бурханы хүчит мотрыг таниулахын тулд Бурхан тэр цагийг зөвшөөрсөн гэж яг энэ Библиэлд байна. Та нар олж уншаарай. Өнөөдөр ах トゥ ус минь ээ. Цаашаа арах юм бол Бурхан хүний зүрхийг хатууруулдаг бас зөөлрүүлж чаддаг. Бид нар Орон номын 9-р бүлгийн 17-аас 18-ыг та бүхэнд уншиж өгье. Өнөөдөр зүрхстэй хатуу байлгаад авах юм бол яг үндэ аюухан харанхуй болж, харанхуй байх юм бол харанхуй хүч таныг өдөрт болно. Хаана харанхуй байна тэнд харанхуй хүч чад агарын нойрхогч ажиллаж байдаг. Библийн Эфес номын 1-р бүлэг, Эфес номын 1-р 9-ээс та нар унших юм бол дуулуургүй хөвгүүдийн дотор ажилладаг агарын хүчний нойрхогч гэж байгаа ш. Бурхны үгэнд дуулуургүй байгаа бол агарын хүч гэж. Таны бодол санаа чи явчаар хорон муу үг шивчин. Чамаа хэн чайралтгүйгээд хэлчих. Чи хэд чирэггүйгээд хэлчих. Магадгүй мөр Иесус одоо ч ярьж байгаа ш. Чи энийг л ичүүлэх Бурхан шиг болно. Маш олон хүмүүс өнөөдөр зарим дотор унж. Чи $50,000 оруулах юм бол $250,000 таа болно гэж. Одоо янз бүрийн банк ус, янз бүрийн задлан зээл оршин шорлоос болоод мөнгө хийгээд тавьж байхгүй, мөнгөч байхгүй, юу ч байхгүй. Өшнөө олон хүмүүс хохирсон. Өнөөдөр мөр Иесус ажиллаж штэ. Тэгээ бид нар эндээс 9-р бүлгийн 17-аас 18-ыг би та бүхэнд уншиж өгье. Энд дэр ингэж хэлсэн байна. За. Сонсож байгаа. Тэгэхээр тэр хүссэн хүнээ өршөөж Забур 17-аас уншъя. Би өршөө хүнээ өршөөн, өрөвт хүнээ өрөвтөн гэж айлцсан юм. Ингэхээр энэ хүсдэг эсвэл хичээдэг хүнээс биш харин өршөөлт Бурханаас хамаардаг юм. Би ч өөрийнхөө хүчийг чамаар үзүүлж миний нэр дэлхий дээр тунгалдахын тулд чухам энэ зөвлөгөө би чамайг босгоо гэж Фараонд айлцжээ. Тэгэхээр тэр хүссэн хүнээ өршөөдөг, хүссэн хүнээ хатууруулдаг гэж хэлсэн байна. Фараон эрх мэдэл, Фараон тэр цаг хугацааг хэн зөвшөөрсөн бэ? Бурхан зөвшөөрсөн байна. Бүх эрх мэдэл Бурханаас тогтоогддог. Бүх амьнаас Бурханы моторт байдаг.
бид нар заримдаа өөрснөө амьдралаа аваад төрсэн юм шиг, өгөхгүй юм шиг амьдрдаг. Маш олон иргэн тойрогч хүмүүс тэ цаг зуурын, төр зуурын өгөхлөөр маш олон хүмүүс тийгээс явж байна. Цагаасаа өмнө ч юм. Тэгэхээр ах トゥ ус минь хүн бол ер нь нүгэл дунсан гажуутсан бүтээл шүү дээ. Бид бурхнаас солдох юм бол тэгээд удаа. Хүн нүгэл дунсан хүний зан чанар ер нь өөрчлөгдсөн. Нүгэл ч гэсэн өнөөдөр хүний бодол санааг одоо ч сохолж одоо ч өөрчилдөг. Нүглөөс болоод хүн зөвхөн өөрийгөө хайрладаг болсон. Нөгөө яснаас нь гарсан яс, махнаас нь тасарсан мах эмэгтэй гэл тэ нүцгэн байсан ч ицсэнгүй бай. Тэр хоёрыг нэг бие гэж бурхан бүр тунгалан зарлж байгаа шүү дээ. Тэгсэн чи гэм ийсэн чи яасан таа гэх. Нөгөө дүр төрхөөр бүртгүүлж мөнхийн чанартай байсан бурхнаа буруутгаад надад өгсөн таны эмэгтэй гэх. Одоо ч гэсэн өнөөдөр хүний зүрх хатуу болохоор яаж юм? Дандаа бие биенээ буруутгаж амьдарч шээ. Бүх юм бусдын буруу. Мөн үү? Гэр бүл доторсон чиний буруу гэдэг юм байна. Яг өндөө буруутгагч бол ерөөсөө ганцхан байгаа ш. Өнөөдөр бид хэрвээ гэм нүглээс болоод хүмүүсийн амьдрал одоо махбодын үсэг тачаалтаа ялагдаж, шунхаарч, бардамнаж сайхаж амьдардаг гэсэн. Тэгээ үүнээс болоод яаж юм? Хүмүүсийн зүрх сэтгэл арай шиг өөрчлөгдсөн. Тэгээ зүрх сэтгэл маш хатуу байна. Өнөөдөр олон хүмүүс яг энэ юу гэдгийг шашинлаг тэгээд бурхны үгийг сонсохгүй дуулуур зүрх сэтгэл хатуураад айгүй олон хүмүүс итгэл сүсэх дүртэй болцсон явж байна. Тэд цуглааж явдаг, тэд залбирдаг, тэд үйлчилдэг. Тэгээд тэдний ард ямар ч сүнслэг ам байдаг, хүч илэрхийлэгддэг. Яг параны нөгөө яна нөгөө ямар параны нөгөө илбичиг болцсон. Харахад бол тэд яг адилхан зүйл дөөрэ чийгээд байгаа. Гэтэ тэдний амьдралаас бурхны гайхамшиг тэмдгүүд ерөөсөө илэрхийлэгд. Тэдний залбирлыг бурхан сонсдоггүй. Өнөөдөр ах トゥ ус минь эцсийн өдрүүдийн тухай байгаа Библиэлд. Тимот номын 3-р бүлгийн 1-9-р ишлэлдэр Паул илж юу гэж хэлсэн юм бэ гэхээр эцсийн өдрүүдийн тухай ингэж хэлсэн байна. За эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ гэдгийг мэдэж аваа гэж хэлсэн. Бид одоо эцсийн өдрүүдэд амьдарч байна. Дайн тулаан газар хөдлөлт Библиэлд бичигдсэн эцсийн өдрүүдийн тэмдэг шийдэл тэмдгүүд илэрхийлэгдэж байна. Тэгээ учир нь хүмүүс аминч гэж хэлж байгаа. Тэгээ мөнгөнд дурлагч, бардам, их замтай, доромжлагч, эцэг хэрэгтэй дуулуургүй, үл талархагч, ариун бус, сэтгэлгүй, эвлэгдгүй, гүтгэгч, бие хэмдэггүй, хэрцгий, сайныг үзэн ядагч, тэрслэгч, бүр бодлогогүй, бие тоодог, бурхныг хайрлагч байхаас илүү зугаа зингэлийг хайрлагч болох болно. Тэд итгэл сүсэг дүртэйч хүчийг нь үгүйсгдэг. Чи тэднээс хол бай. Айд гэдэж ороод нүгэл давтагдаж зүсүн бүрийн тачаалтаа хөдлөгдсөн гэрийн эмэгтэйчүүдийг олцлогчд тэдний дунд бий. Тийм эмэгтэйчүүд үргэлж суралцаж үнний мэдлэг хэзээч хүрч чадахгүй. Яан Ямбри хоёр Мосег эсэргүүцсэн шиг тэд ч үүнийг эсэргүүцдэг. Ялдарсан санаа бодлоо хуурамч итгэхтэй хүмүүс юм. Гэвч тэд цааш амжилт олохгүй. Учир нь тэр хоёрын мөн хуглал бүгд илэрхий болсончлан тэдний мөн хуглал илэрхий болно гэж хэлсэн. За эндээс харах юм бол өнөөдөр биш олон хүмүүсийн одоо амьдрал мөрийн сүнс гинт ингээд нэг юм хадуур хар хувц өмсөд гинт ичлэгдэхгүй одоо эцсийн өдрүүдэд яг тэнгэр илчиг уурмшгүй дүргээр ирнэ. Өнөөдөр маш олон хүмүүс гоё номлож шүү дээ. Өнөөдөр маш олон хүмүүс үнэхээр эзэнлэг бурханлаг дүртэйгээр үйлчлж чадчихэв. Магадгүй хайр байхгүйгээс өгч чадчихэв. Гэхдээ тэдний төрслөл дотор яг жинхэнэ бурхны болцолгүй хайр, бусдын төлөө гэсэн чин сэтгэл байдаг. Тэд нар алдар нэр, ашиг сонирхол, эрх мэдэл, магадгүй маш олон хүмүүс Есүс Христос болж амьдралаа дэвшүүлэх гэж түүний нэрийг ашиглаж явж байгаа одоо юу гэдэг худалч, хуурамч төртөө хүмүүс зөндөө болцсон. Яг энэ илбичиг хүмүүсийг илбдэг тэр номлол нь атаа хорсож шунлыг нь хөдлөг. Эсвэл айд сүнсээр хөлдөг. Эсвэл шашинлаг байдлын номлол хийгээд ингэж болохгүй тэгж болохгүй ийм байх ёстой гэдэг. Бидний эзэн хаан байна, түүний сүнс хаан байна, эргчлөөний тухай ярьж байгаа ш. Би бол Христ итгэлд цэвэр эргчлөө байд, баяр хөөр байд, амар тайван байд. Ямар ч буруутгал яг шийтгэл байхгүй бурхны нэгүслийг илэрхийлдэг байна. Тийм учраас ах トゥ ус минь би өнөөдөр юу хэлэх гээд энэ өнөөдөр мөрийн сүнс
Яаж хийж? Хуучин гэрээний үед бол тийм могоогоор дамжуул анхны хүмүүсийг хуурд залилж тэгээ өвөл рүү авитсан. Өнөөдөр барууны зүрхлийг хатууруулан ард түмнийг хүнд хүчээр ажил янз бүрийн одоо эрх мэдлийн боолдоор өнөөдөр тэгээ барилж байна. Харин өнөөдөр ч гэсэн маш олон хүмүүс шашнаас солилцсон хүн шиг амьдарч шээ. Бодлын шашнаас Христийн шашинтай болцсон. Христийн шашинтай гаж урсгал өнөөдөр нийгмээр дүүрэн болцсон. Та нар энэ сонсох юм бол гаж урсгал гэр бүлийн дотор, хувь хүний дотор маш олон зөрчил асуудлуудыг авчирч байгаа. Харин жинхэнэ Христ итгэл Бурханаас мэддэг цэвэр ариун зөв хүмүүс өнөөдөр юуг номлохгүй. Эцэг эхээ хүндэл, гэр бүлийн ариун байдал, зөвхт байдал, шудраг байдал, эрх мэдтэй хүмүүсийг хүндлэн захирагдах, нийгмийн хууль тогтоомжуудад дуулууртай байхыг Библи заадаг. Мөн үү? Өнөөдөр мөн Иесус яаж яаш? Хүмүүсийн зүрхлийг хатууруулчихдаг. Та гомцоор байх юм бол, шүүсээр байх юм бол, үл уурштай явах юм бол та маш их гамшигтай учирнаа. Хөө ер нь бол гомдоод үл уурчлаад бусдыг шүүгээд авах үед хан ирэх үүсчихдээ. Бурхан өөрийн тослогдогчийг хамгаалдаг гэж Библиэлд байна. Би бол энэ үгийг анх авсан цагаас яг Давид хаан шиг эзний хүмүүсийн эсрэг ямар ч муу юм ярихгүй. Ер нь ярьсан тохиолдолд гимшдэг болсон. Яг тэгэхээр өнөөдөр бидний хувьд ч гэсэн өнөөдөр яг энэ ямар аягийн илвч шиг тийм сүнстэй хүмүүс Христийн бид олон болсон байна. Харахад нэмэх том пасторууд, том байгууллагын захирлууд, гоё үг ярьдаг, мундаг ариун байдал, зөвхт байдлыг номлодог. Гэтэ тэдний амьдралд ариун байдал, зөвхт байдал, үнэн, үр жимс ерөөсөө харагддаг. Би та бүхэнд үнэхээр уриалж ядгач. Сүнсийг ялгах чадвартай байна. Танд үнэхээр магадгүй үний юм шиг ярьж байгаа хүмүүсийн амьдрал үр жимсийг нь нэгтэлж байгаараа гэж би та бүхэнд уриалж байна. За тэгэхээр гэтэл Номын 8-4-өөс харах юм бол сая идэвчд дэлгэж гарах гэж чадсангүй. Мөн өөрийн сүнсэнд хэмжээ хязгаар байгаа. Тэр алж устгах болохоос хүнд амь амьдрал бүх ямар ч эрх мэдэл байхгүй. Харин Бурхан бидэнд амь амьдралыг өгөх чадaltaй нэг амин. Тийм учраас ахын дүүс минь ээ. Өнөөдөр би энэ юу ч хэлэх гээд нөхөр итгэж хүмүүст өнөөдөр Мосе 12-ыг яах гэж утсан. Тэр ард түмнийг бүхэл бүтнээр нь Египтийн боолсоос чөлөөлөхийн тулд эзний үгийг тунхаглахаар байсан. Өнөөдөр биднэрт хэрвээ шинж тэмдгийн үгсдийг амьлуулж амьлуулах гэдэг нь хүн энэ Христ итгэх үед сайн мэдээ сонсоод үед дотоод хүн дахин төрдөг. Та өөрийнхөө зүрхийг шалгаарай. Таны яг дотоод хүн дахин төрсөн Бурхны хүүхэд болсон хүн мөн үү? Таны дотор эзний сүнс байна уу? Эзний хүч чадал байна уу? Тийм учраас өнөөдөр бид чөтгөрийг зайлуулах гэж хэлж байна. Хүний биш шүү. Хүний амьдралж байгаа алж устгах, сүрүүлэх, харигдах, завхаарал, харамхах, оюун санааг нь хатууруулж, зүрхлийг хатууруулж, оюун санааг харамхахгүй болгож байгаа тэр хүчийг бид хөвлөж хөөх ёстой. Тэгээ бусдын төлөө гэсэн зүрхсэтгэл байх ёстой. Би илгээлтэнд явах болгондоо золиостолж явдаг. Харин олон хүмүүс мөнгөтэй бол илгээлтэнд явдаг байна. Энд тийм төсөл бичээд мөнгө орж ирвэл илгээлт хийдэг. Миний зүрхсэтгэл дотор би эзэн дуудсан учраас Бурхны хайр байгаа учраас нэгсэндээ энэ хайрыг илэрхийлэхийг хүсдэг. Жинхэнэ хайр бол заавал илэрхийлэгддэг. Жинхэнэ итгэл бол заавал үйлдэл болон харагддаг зүйл байна. Тэгэхээр өнөөдөр зориулт байхгүй ийм олон одоо илвч шиг Египтийн илвччиг хүмүүс өнөөдөр маш олон болсон байна. Хүмүүсийг одоо илвдэд тийш. Манайс юм жоо гэл тэ. Гим нүгэл ийцүүний гимшилтэн дуудахгүй. Манайх зүгээрээ гэл тэ. Би ер нь сүмд хүн өрөдгөө юм байна. Би зүгээр сайн мэдээ тараадаг. Харин эзэн өөрөө хүмүүсээ ирүүлдэг. Хаан сайн мэдээ тараад тэнд ойрхон сүмд нь явуулдаг. Хэзээ ч энэ сүмийг олон хүнтэй болгоё. Тэгээ Христийн үгийн хаанч хараа ярьдаггүй. Харин Бурхны хаанчлал Бурхны агуу тушаалыг ярьж. Олон мянган хүмүүс аврагдаж, олон мянган хүмүүс чөтгөрөөс чөлөөлөгдөөсөө гэж хүсдэг. Тэнийг хүний амьдралсан баяр хөөртэй байгаасаа гэдэг учраас хүүхдийнхээ мөнгийг, группийнхаа мөнгийг хөлсөө туслуулсан мөнгөө нэг хүний авралын төлөө дандаа зориулт гаргаж явдаг учраас Бурхан тэмдгүүдийг өгдөг, Бурхан эрх мэдлээ өгдөг, Бурхан хүч чадлаа илэрхийлдэг. Амен.
Тийм учраас ах トゥ ус минь ээ бидний зүрх сэтгэл харны зүрхсэл хадуурсансаа болоод барааны 3 зайд нэг хин дээр харагдаж байгаа. Бид нар Библиэс харах юм бол. За эндээс юу харагдаж байна гэсэн чинь өнөөдөр дайсан ажил Гитлэл номын 8:25-28-ыг унших юм бол тэд нар ингээд яв гэж хэлж байгаа. Гэхдээ юу гэж хэлсэн бэ гэсэн чинь цөл рүү явуулж эзэн дахид өргөөд аяг тэмдэглэхээр явуулаач гэж хэлсэн чинь бараан залдиж байгаа. Зүгээр энэ газар эзэндээ дахид өргөчөөч гэж хэлж байгаа. Нэгд бид аврагдаад эзнэр дуудсан бидэр тусгаарлагдах ёстой. Та ажил дээрээ гэртээ өөрийнхөө хувийн өслийг үүсэж байгаа магадгүй харамхуу. Тэгээ бурханлаг ус газар та энэ бурхыг магтаж чаддаггүй. Би танд энийг хэлье. Одоо айгүй зэлтэй болсон шүү дээ мөр Иесус. Онлайн цуглаа за би бүгдийг муу гэж хэлэх биш. Маш олон хүмүүс одоо хибрид итгэжтэй болсон байна. Хибрид итгэлүүдийг ойлгож байна уу? Заримдаа бензин ажиллана, заримдаа цагаанаар явдаг мөн үү? Тэр шиг одоо заримдаа бах удаараа явна, заримдаа сүнсээр явдаг болсон. Тэгээ заримдаа цуглаан дээр заримдаа онлайнаар орчлоо гэдэг. Би тань нэг зүйлийг хэлж өгье. Яагаад эзэн чуулганыг бий болгосон юм бэ? Энд дээр бараа ингэж хэлж байгаа сонсож байгаараа бараа Мосе Аарон нарыг дуудан явж энэ газарт бурхандаа дахид өргөх гэж хэлв. Мосе тэгж болохгүй. Биднийг эзэн бурхандаа дахид өргөхөд Египтчүүдийн жигшил төрнө. Хэрэг бид Египтчүүдийн жигшил төрүүлэх зүйлийг нүднийхэн өмнө өргөвөл тэд биднийг чулуугаар шидэх биш үү? Бид цөл рүү 3 өдрийн аянд явж эзэн бурхныхаа тушаасны дагуу дахид өргөе гэж хэлв. Харин би та нарыг явуулна. Та нар цөлд эзэн бурхандаа дахид өргөцгөө. Харин та нар битгий их хол яваарай гэж хэлж байна. Гэхдээ энэ гэж энд хийчих, энд ихлээд өргөчөөч гэж хэлж байна. За би тань нэг зүйл юм. Бид нар өнөөдөр яг дахид өргөнө гэж яг юу юм? Өнөөдөр бид нар дахид гэдэг бол үнэхээр тийм үү? Израильчуудын хувьд маш олон дахид, илрүүлийн дахид, нэмийн дахид, янз бүрийн дахид байдаг ус. Харин өнөөдөр дахид гэдэг бол өнөөдөр бид нар бол тийм сүнслэг мөргөл гэж Библиэлд хэлсэн. Орон номын 12. Энэ бол сүнслэг мөргөл. Тэгээ бид нар бие амьд эзэнд ариун дахид болох гэж хэлж байгаа. Бид нар чуулган дээр үед хамт магтчих үе. Бид нар энэ газар хамт залбирчих үе. Өнөөдөр бид нар хамт эзнийхөө өмнө гимшчих үе. Эзнийхөө үгийг сонсчих үе. Энэ бол одоо шинэ гэрээний үе дахид бол чуулган шүү. Та гэртээ ганцаараа ингээд баяр өөртөө сайн шиг магтаж чадах уу? Чадахгүй шүү дээ яг юм. Хоёрын итгэж чаанч болохгүй. Тийм учраас бурхан холбог зүрхийг үзэн нэг өрөөдгөө маа. Өнөөдөр маш олон хүмүүс одоо өөрийгөө хуураад, бурхныг хуураад тэгээд махбодын өсөлтөй аваад сайх эзний үгийг ариунаар сахихгүй. Уул нь унтаад үлдчихэж байгаа. Тэгтээ дараагийн 7 хоног дандаа ядарсан юм байна. Бид нар сүнслэг амралт хэрэгтэй шүү. Тийм учраас ах トゥ ус минь баруун яас Израилийн ард түмнийг явуулсан энэ ч дахид өгчтэй. Тэгвэл танаа ард түмэн жигшин штэ гэж хэлж. Харахгүй гэрлийг үзэн яддаг байхгүй. Тийм учраас тэр Египтийн боолчлол дотор бид нар ямар ч дахид өргөх боломжгүй байсан. Та ажлын бол, мөнгөний бол, махбодынхон бол хүсэл тачаад дотроо та эзэн шийдэл дахид өргөж чадахгүй. Харин та тусгаарлагдаад эзний өмнө яг энд ирэхгүй. Дахид өргөж явах бурхан таны дайсныг бодоо олох болно. Амен. Дараагийн залбирх нь яасан? 10 дугаар өдрөөс харах юм бол бид нар явж дахин өргөе гэсэн чинь хараа юу гэж хэлдэг вэ? Та нар явж болно. Гэхдээ багчуудаа үлдээгээрэй гэж байна. Би энийг уншиж байхдаа яг үндэ юу харагдсан бэ? Одоо чуулганы багчуудыг хараад баярлж байна. Бидний ирээдүй баг. Мой Иесус бидний ирээдүйг устгахыг хүсдэг. Та нар Египтээс гарсан номыг уншиж эхлэх үед яасан? Мосег алах гэж оролцсон мөн үү? Төрсөн эрэхтэй хүүхэд болгоныг нэг бүр живүүлж авч ирсэн шээ. Харин хамгийн сүүлд 10 дахь гамшиг дээр бурхан бол Израилийн ард түмний өв гашууг өш шонцгийг авч өгсөн шээ. Фараоны бүр хүм мал өвгний бүгдийг зогтгоо шээ. Тэр зүрхэн хадуурууд байсан учраас фараоны ирээдүйг нь устгасан байна. Өнөөдөр ах トゥ ус минь өнөөдөр өөр хүүхдүүдээ эзний өмнө авчирч байгаа. Бурхны үг тэдний зүрхэнд хамгаалах болно. Би маш олон хүмүүстэй уулзж ирсэн. Би хүүхэд байхдаа суглаанд явдаг байсан гэж байна. Хүүхэд байхдаа өнөхөд Бурхны үг замууд гэрлүүд тэдний зүрхэнд аль хэдийн тавигдсан байсан. 20-30 жилийн дараа би өнөхөр эзний хайрыг санаад эргээд ирлээ гэж байгаа гэрчүүдийг зөндөө сонссон. Бараан бол яаж хүүхдүүдийг
Дараа нь хэрэг бид нар харах юм бол Гитлэл 11-р бүлэг дээр юу болж байна? За энэ 10-р бүлэг дээр дараагийн зүйл нь. За та нар явж болно. Дахин өхрөө малаа үлдээгээд яваарай гэж байна. Тэгсэн чинь Мосе юу гэдэг вэ? Бид нар яаж тахилын одоо өргөх юмгүйгээр тийшээ явах юм бэ? Бид нар хөгшөд, өвгөд, хүүхэд, охид бүгдээрээ хонь мал бүгдээрээ бид нар явж эзэндээ тахил өргөнө гэж хэлж байгаа. Ер нь хүний зүрхсэд эд хөрөнгө хаан мэтийн зүрхсэд байдаг ч мөн үү? Мөр Иесус яасан? Тэднээс юмыг авч үлдэх гээд байгаа. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн би та бүдийг юу гэж хэлээ? Бурхан бол бидний бүх талаар боолчлож чөлөөлөхийг хүсэж байгаа. Амин. Бүх талаас нь шүү. Бүх талаас нь. Зарим хүмүүс Христ итгэл зогсчдөг санхүү асуудалтай. Зарим хүмүүс Христ итгэл зогсчдөг харилцааны асуудал. Зарим хүмүүс Христ итгэл зогсчдөг нөгөө бодол санаа, оюун санаа сохор ивэр байж. Үгүй ах гэсэн. Бурхан бидний бүхнээр нь боолчлож чөлөөлөхийг хүсэж байна. Амин. Тийм учраас та зүрхсэд зөвийн зам дээр тавиасаа гэж би таныг уриалж байна. Израилийн нутагт юу болж ирсэн бэ? Гитлэл 11-6-аас 7-р ишлэгийг би та бүхэнд уншиж өгөөд энэ дээр үнэхээр эзний мотор тантай хамт байх юм бол таны эсрэг нохооч орохгүй гэж байгаа шүү дээ. Та эзэнтэй хамт явж бол та юунаас айх юм бэ? Харааны сүрдүүлгээс айх юм бэ? Дайсны залбирлээс айх юм бэ? Өнөөдөр энэ дээр ингэж хэлсэн байна. Би уншиж 11-6-аас 7 дээр за сонсож байгаарай. Мосе гэж эзэн шүн дүн би Египтийн дундуур явна. Синтедэ залрагч фараоны ууган хүүгээс эхлэн термийн ард байх шивгчний ууган хүүг хүртэл мөн бүх малын ууган тул буюу Египт газрын ууган бүгд өгөх болно. Египтийн бүх нутагт урд өмнө байгаагүйгээс бас хойчид хизээч үл гарах асар их уйлаа майлаа болно. Харин Израилийн хүүгүүдийн хүн малынхын эсрэг нохооч буцаж орохгүй гэж байгаа. Гоёо гэжтэй. Үхлийн сүнс явсан. Хурганы цусаар тодхон дээрээ төрчихсөн бүх тэр айдын дээгүүр үхлийн сүнс явсан байна. Өнөөдөр бид нар Христ итгэх юм бол Христийн цусаар дамжуулан өнөөдөр Бурхны үгэнд дуулууртай байж зүрх сэтгэлээ Бурханд нээлттэй байж үгэнд дуулууртай байх юм бол таны эсрэг нохооч хоргож чадахгүй шин. Ямар ч үхлийн хүч, ямар ч дайсны хүч таны амьдралд ойртохгүй. Та нар энэ бүлгүүдийг уншаарай. Гошин нутагт тэр бүх малыг нь зогсож байгаад Гошин нутагт бүх Израилийн ард түмний мал эрүүл байсан. Бүх газар харанхуй бүрхэд Гошин нутагт гэрэлтэй байсан. Мөндөр буугаад бүхий тэр үр жимсийг зогсож байгаад Гошин нутагт тэр ард түмний Бурхны хамгаалт байсан. Бурхан өнөөдөр цааш нь уншихад үүлэн баганаар шөнө гэрэлтүүл өдөр нь тийм үү шөнө галан баганаар өдөр нь үүлэн баганаар гэж. Израилийн ард түмнийг нэг мөч тэднийг орхиогүй хаяагүй байсан. Өнөөдөр би та бүхэнд уриалж байна. Өнөөдрийг хүртэл амьдрал итгэсэн цагаас чинь итгэхээс ч өмнө Бурхан тантай хамт байсан. Бурхны мотор байсан. Бурхан танд хэлж шээ. Зүрхээ нээгэж. Бурхны үгэнд дуулууртай байгаач. Таныг боолчилгаа харанхуй мөр жимсгүй амьдралуудаас та эргэж. Та үнэхээр эзэндээ тахил өргөөч. Энэ шуулган бол эзэнд тахил өргөх газар баг. Тийм учраас өнөөдөр бидний залбирлын дараагаа анланаар орчноо. Би энэ хоёрын итгэжтэй. Та хоёрын итгэж өргөлөө хаана идэх юм болов? Хоёрын итгэж хэнд үйлчлэх юм болов? Библиэлд хэлсэн шүү бүр амлалт байна. Хоёроос дээш хүмүүс эзний нэрээр хаан цуглан би тэдний дунд байна гэж амласан баг. Амен. За тийм учраас хажуудаа хөндөөлж зүрхээ Бурханд нээгээрэй. Бусдыг өөрчлөх. Бусдыг өнөөдөр магадгүй гомдол байгаа уучлаа. Бид хамтдаа залбирая. Я бүхий эзэн минь танд баярлалаа. Үнэхээр гитлэл намаар дамжуулан эзэн. Та бидний зүрх сэтгэлд эзэн минь үгээ айлтгаж. Эзэн минь тушаалуудаас сануулж байгаа төлөө талархаж байна. Эзэн минь үнэхээр бид таны дуу хоолойг Мосе 10 өдөр сонссон. Эзэн Паран дээр болон ард түмэн дээр таны дуу хоолойг дамжуулж тэд таны үгэнд эзэн дуулууртай байсан. Та үг айлцсан тэд үнэхээр үйлдэл болгон гүйцэтгүүлж ирсэн. Мосегийн залбирлыг та сонссон зарлиг гаргаж ирсэн. Өнөөдөр та энд ирсэн хүмүүсийн эзэн залбирлыг сонсооч. Бид нар өнөөдөр энэ чуулганд эзэн минь дэлхийн бүх зүйлээс тусгаарлагдсан таныг магтаж хүндэж таны үгийг сонсож
үгийн дагуу амьдрах шийдвэрийг гаргаж байна. Та бидний үгээрээ өгөөч, сүнсээрээ өгөөч. Эзэн минь танд баярлалаа. Бидний эсрэг дайсны ямар ч зэвсэг амжилт олохгүй байх болно. Үнэхээр эзэн бидний эсрэг хүн мал энэ дагуу хүмүүсийн амьдралын эсрэг нохолж бургах эзэн минь их мэдлгүй байх болно. Дайсны бүх төлөвлөгөөг нураач хүчингүй болгож Есүсийн нэрээр зайлшгүй тушааж. Эзэн минь энд ирсэн хүн болгоны амьдрал таны бүрэн хувь тавилан эрх чөлөөг загалан тунхлаж байна. Есүсийн нэрээр амен. За ажил тогтноо.